Moody's агентлаг Монгол Улсын зээлжих зэрэглэлийг B3 буюу төлөвийг доктортой төвшөнд хэвээр үлдээхээр шийдвэрлсэн. Тэгвэл 2024 онд Монгол Улсын зээлжих зэрэглэл сайжрахад юу гол нөлөөлөх бол? Well, that's right. So the rating is at B3 stable. Тэмээ, таны зөв. Монгол Улсын зээлжих зэрэглэлийг B3 төвшөнд төлөвийг доктортой гэж дугнасан. Нэг талаас нь Монгол Улсын эдийн засаг эрчимтэй өсөх хандлагатай байгаа нь нөлөөлсөн. So the triggers for upward and downward movement in the rating. Үнэс хадны хөрөг чадварын эрсдэл болон төсвийн дарамтч B3 төвшөнд үнэлэгдэхэд нөлөө үзүүлсэн гэж хэлж болно. Ерөнхийдөө эдгээр хүчин зүйлс цаашдаа зээлжих зэрэглэл сайжрах эсвэл буурахад нөлөөлнө. Өөрөөр хэлбэл гадаад валютын хөрвөх чадварын нөөцийг нэмэгдүүлж, өрийн дарамтыг доктортой бууруулж, түнчлэн төрийн санхүүгийн удирдлагыг сайжруулснаар Монгол Улсын зээлжих зэрэглэл шатаахах боломжтой. Бүтцийн хувьд эдийн засгийг аажмаар төрөлжүүлж, түүхийн эдийн хамаарлаас ангиж ирснээр эдийн засгийн тогтворгүй байдал буурч, одоо болж буй өсөлт уналтын мөчлөгт илүү төсвөртэй болно гэдгийг тодтогмоор байна. It's also probably important to mention that downward rating. Улмаар зээлжих зэрэглэлч сайжирна. Харин зээлжих зэрэглэл буурахад нийт зээлийн шаардлага өндөрсөх, эсвэл засгийн газрын хөрөг чадрын эрсдэл ихсэх зэрэг нөлөөлдөг. Ингэснээр зээлийн шалгуурыг хангахад хүндрэлтэй болдог. Түнчлэн макро эдийн засгийн тогтвортой байдалд муугар нөлөөлж болох гадаад санхүүжилтийн зөрүү байсаар байвал зээлжих зэрэглэл буурахад муу адил нөлөөлнө. Миний өмнө хэлж байсанчлан Монгол Улсын эдийн засгийн өсөлт болон дунд хугацааны өсөлтийн төлөв зээлжих зэрэглэлд давуу тал болж байна гэж хэлж болно. Дэлхийн нийтийн чиг хандлага ч юм уу ямар нэг гадаад хүчин зүйлээс эсвэл уул уурхайн төслүүдийг хаах ч юм уу ямар нэг дотоодын хүчин зүйлээс шалтгаалж эдийн засгийн өсөлтөд хүчтэй шок болсоор байвал зээлжих зэрэглэл буурахад нөлөөлнө. So you mentioned boom bust cycles. Та Монголын эдийн засаг огцом өсөж ундаг мөчлөгтэй гэж дурдлаа. Монгол Улсын хувьд өнгөрсөн оны нүүрсний экспортын сайн амжилтаа энэ онд давтаж чадах уу гэдг нь анхаарах асуудал болоод байна. Үүнд ямар эрсдлүүд байгаа бол? Sure. I think that in terms of challenges, the most obvious is really the impact of Тэгэлгүй яах вэ? Сорилтуудын хувьд Монголын худалдааны гол түнш гэдэг утгаараа мэдээж бүгд найрамд хятад ард улсын эдийн засгийн өсөлт цаарах нь гол эрсдэл. Two favorable developments. One is that өнгөрсөн онд хоёр чухал үйл явдал Хятадд өрнөсөн. And that resulted in sustained demand for coal. Эхнийх нь гэвэл гангийн үйлдвэрлэл нь эргэн сэргэж энэ Хятадын нүүрсний эрэлт тогтворчод нөлөөлсөн. That's also supported demand from for Үүнтэй зэрэгцээд Хятадд нүүрсний захиалгууд хийгдэж эхэлсэн нь түүхийн эдийн эрэлтэд дэмжлэг болсон. And all of this has really supported the overall external. Түүхийн эдүүдийн үнч ерөнхийдөө таатай байсан. Энэ бүгд Монголын худалдааны үзүүлэлтүүдэд сайнаар нөлөөлсөн. Гэхдээ эдийн засгийн төрөлжсөн байдал тааруу Хятадтай хийх түүхийн эдийн худалдаанаас өндөр хамааралтай Монголын хувьд өсөлтийн өндөр савлгаатай байдал гарах болов. Энэ нь гол эрсдэл гэж үзэж байна. I think other constraints to bear in mind. Энэ сорилтыг тойрон гарах нь мөн хүндрэлтэй байна. Of this volatility in growth and бусад анхаарах сорилтууд мөн энэхүү өсөлтийн савлгаатай байдлыг удирдахтай холбоотой. We have seen over the past few years that ялангуяа таны онцлсон огцом өсөлт уналтын мөчлөгтэй эдийн засгийн хувьд. But there does remain a tendency towards expansionary fiscal policy. Сүүлийн 100 хэдэн жилд өрийн удирдлага харьцангуй сайжирсан ч төсвийн хэлэх бодлого үргэлжилсэн хэвээр байна. There's also a related institutional. Ялангуяа түүхийн эдүүдийн үн өсөх эсвэл сонгуулийн жилүүдэд илүү тэлэх хандлагатай байна. Most recently, for example, with the coal theft scandal last year. Мөн авилгын эсрэг бодлоготой холбоотой зарим сорилт бий. Нүүрсний хулгайн хэрэг зэрэг хэрэгүүдээс харж болохоор байгаа юм. That might Тэгэхээр эдгээр хүчин зүйлс нь Монголын энэ оны өсөлтөд гол нь нөлөөлөхөр байна. You've just mentioned fiscal expansion. Төсвийн төлөлт инфляцын дарамтыг нэмэгдүүлж байна гэж та сая дурдлаа. Inflationary pressures for Mongolian economy which erodes улмаар өрхийн орлого, хувийн хөрөнгө оруулалтыг ч хойш татж байна. Private investment. So Монгол Улсын эдийн засагт үзүүлэх инфляцын дарамтыг та ямар байдлаар харж байна вэ?
Well, we have seen over the course of last year a very steady deceleration. Өнгөрсөн жилийн турш инфляцын ирж харьцангуй саарсан. From double digits to Хоёр оронтой байсан инфляц сарч 12 дугаар сарын байдлаар 8% төрсөн. trend is favorable. Тэгэхээр цаашдын чиг хандлага боломжийн харагдаж байна. Гэсэн хэдэж таны хэлсэнчлэн бодит орлогын нөлөөгөөр өрхийн хэрэглээ, худалдаа авалт буурах эрсдэл бий. Тийм болохоор түүхийн эдийн үнийн өөрчлөлтийг анхааралтай ажиглах шаардлагатай. While commodity prices are positive for Учир нь гадаад худалдааны тэнцэл болон санхүүгийн дансны хувьд түүхийн эдийн үн санаар нөлөөж болох ч импортын үн нэмэгдснээр инфляцийн дарамтад түлхэж өгдөг. So there is that trade-off to bear in mind. 2023 оны 12 дугаар сард Монгол Улсад инфляц 7.9% болж Монгол банкны зорилттой түвшинд орсныг хамгийн сүүлийн тайланд мэдээлсэн. Target rate it came down to тийм ээ. 7.9%. So can Энэ тренд урт хугацаанд үргэлжилж чадах болов уу? it be a long lasting trend? Yeah, as I said, I think that the outlook for inflation Тийм ээ. Миний өмнө хэлж байсанчлан товарын үнийн өсөлт харьцангуй доктортой түвшинд байх төлөвтэй байгаатай холбогдуулан 2024-2025 онуудад инфляцийн ирж үргэлжлэн саарах болов гэсэн төсөөлөлтэй байгаа. prices will also see a moderation in trend over 2024 and 2025. So Бидний тооцоололоор 2024 оны 12 дугаар сар гэхэд Монгол Улсын инфляцийн түвшин 6.5% болох төлөвтэй байна. by the end of December in 2024. We are talking about actually Үргэлжлүүлээд Монгол Улсын нүүрсний экспорт болон нүүрснээс олох орлогын тухайд ярилцъя. Өнгөрсөн онд нүүрсний үн огцом дүнгээр унсан. As for this year, Энэ онд нүүрсний үн ямар байх төлөвтэй байна вэ? Энэ нь Монгол Улсын экспортын орлогод хэрхэн нөлөөлөх вэ? Sure, we don't have specific price forecast for coal. Бидэнд нүүрсний үнийн тухайд тусгай тооцоолол байхгүй байна. That in general, Гэхдээ өмнө нь хэлсэнчлэн товарын үнийг ерөнхийд нь аваад үзвэл энэ оны туршид харьцангуй доктортой байх over төлөвтэй. the long term, I think that coal Харин урт хугацаанд бүгд найрамдахад ард улс зэрэг улс орнуудын ногоон шилжилтийн хүрээнд төвшүүлсэн зорилго нүүрсний үнд нөлөөлнө. including China, and that will Энэ нь нүүрсний эргэлтийн хэтийн төлөвийг тодорхойлно. demand as well. 2024 онд нүүрсний үнийн нөхцөл байдал 2023 онтой харьцуулахад тийм ч таатай байхгүй болов уу гэж бодож байна. Was last year. Мөн Монгол Улсын зэс олборлолт нэмэгдэж байгааг авч үзэх нь зүйтэй. Mongolia is Цахилгаан автомашины эдэнгийн үйлдвэрлэл зэрэг бүтцийн хүчин зүйлээс шалтгаалan зэсийн эрэлт өндөр байх хэвээр төлөвтэй. quite robust, driven by Монгол Улс дэлхийд зэсийн нөөцөөрөө тэргүүлдэг. electric vehicle components. I think Mongolia is quite well positioned to meet Түнчлэн оюу толгойн даалдуурхан олборлолт маш амжилттай явагдаж байгаа зэргийг харгалзан Монгол Улс энэ эрэлтийг хангах боломжтой гэж харж байна. very well underway. actually Mongolia's foreign debt Монгол Улсын гадаад өрийн дарамт маш өндөр байгаа. and how do you see foreign debt Дунд хугацаанд гадаад өрийн дарамт ямар байх төлөвтэй гэж харж байгаа вэ? for the midterm? That's an interesting question because the last Сонирхолтой асуулт байна. Учир нь өнгөрсөн жил хийгдсэн гадаад төлбөр тооцоог аваад үзвэл Монгол Улсын хувьд нэлээд таатай жил байсан. we've discussed already that strong export growth Экспортын өсөлт өндөр байсан нь төлбөрийн тэнцэл харьцангуй ашигтай гарахад нөлөөлсөн. significantly improving Мөн санхүүгийн урсгал валютын нөөцийг нэмэгдүүлэхэд дэмжлэг үзүүлсэн. overall aggression to foreign exchange reserves. Гадаад нөхцөл байдлын хувьд хэтийн төлөв нь нэлээд тодорхойгүй байна. Interesting was that the debt refinance Ялангуяа бүгд найрамдахад ард улс болон товарын үнийн цаашдын төлөөс өндөр хамааралтай байна. towards the end of 2020 Тэр тусмаа Монгол Улсын засгийн газрын өрийн мэдээллийг аваад үзвэл маш өндөр хувийг нь гадаад руу эзэлж байна. once again in October and December have all reduced. Хэдийгээр гадаад валютын нөөц өссөн ч уг нөөц хугацаанд дуусаж байгаа. Урт болон дунд хугацааны өрийн төлөлтийг хангаж дэлгэрэнгүй байна. Pressures have abated, but they have not really. Энэ нь тодорхой өсөлтийг хадгалж буй гадаад нөхцөл байдалд үргэлжлээд дарамт үзүүлэх хандлагатай. Still quite uncertain, particularly given as we spoke the dependence on China. Харин үнэлгээний хувьд бидэнд тогтмол ажиглагдаж буй энэ түвшний гадны дарамт нь үнэлгээнд нөлөөлж байгаа.
More importantly, Mongolia's debt profile structurally is characterized by a Би 3 үнэлгээ болон доктортой эхдийн төлөв нь үнэндээ гадаад хөрвөх чадрын эрсдэл өснө гэсэн таамаглал дээр үндэслэсэн. The reserves are still insufficient to cover maturing loans. Гэхдээ зохицуулалт хийх боломжтой хэвээр байгаа. And that keeps pressures on Тэгэхээр санхүүжилтийн дарамтууд зах зээлийн үрийн баталгаанд тулгуурлаад янз бүрийн түвшинд өсгөр байна. market debt obligations. Гэсэн хэдиж засгийн газар эдийн засгийн эрсдэл учруулад ч хамаагүй зах зээлийн нээлттэй үлдээнэ гэж бид үзэж байна. Economical costs and Үүнд зээлэгч зээлээ төлөх чадамжгүй болох эрсдэлч багтаж байгаа. Одоогийн үнэлгээгээр бол төлөлт харьцангуй доктортой байгаа юм. So lastly, I want to ask about the Ярилцлагынхаа төгсгөлд төв банкнуудын баримтлах мөнгөний бодлогын талаар асуумаар байна. banks are expected to Томоохон төв банкнууд 24 оны турш бодлогын хүүгээ бууруулах хүлээлттэй байна. So what does it mean for bond Энэ нь бонд гаргах болон үүний өртөгт хэрхэн нөлөөлөх бол cost? well, of course, I think it'll present a much more favorable. Мэдээж зардал талаас бонд гаргахад илүү таатай орчин нөхцөл бүрдэнэ. The borrowing costs. For Mongolia, that's particularly important because of Өрийнх нь 3.1 арилжааных байдаг Монгол Улсын хувьд энэ нь тун чухал. and so as it goes into to refinance future debt obligations. Харин цаашид дахин санхүүжилт хийх шаардлагатай болоход олон зүйл санхүүжилтийн нөхцөл орчноос шалтгаалах байх. A more dovish policy stance, globally. Олон улсад мөнгөний бодлого сулрахаар байгаа нь эрсдлийг бууруулж Монгол улс цаашид дахин санхүүжилт хийх юм уу? Шинэ бонд гаргая гэвэл эерэг нөлөөтэй. Refinance any future obligations or issue new debt. Мөн одоо аль хэдийн дахин санхүүжилтийн арга хэмжээнүүд дууссан. Financing exercises that have been conducted, Mongolia actually Монгол Улсын засгийн газар 2026 оныг дуустал хугацаанд дуусах үргүй буюу төлбөрийн үүрэггүй гэдгийг санах хэрэгтэй. until 2026. So I think that the low Энэ үднээс харуул бодлогын хүү буурах нь харьцангуй бага ач холбогдолтой юм. from that point of view, but of course, if there were to be any newly Гэтэ мэдээж шинээр бонд гаргахад санхүүжилт татахад илүү таатай нөхцөл хүлээж байгаа. environment.